За нийслэлийн чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралын тэргүүлэгчдийн баталсан амар тайван чингэлтэй хөтөлбөрийн хүрээнд хороодын гудамж байранд нийтийн эргүүл ажиллуулах журам батлагдаж, энэ оны 1-р сараас эхлэн 1000 гаруй эргүүл ажиллаж байна. Энэ хүрээнд гудамж талбайд эргүүл хийх иргэдэд мэрэгжил аргачлан сургалтыг шат дараатаагаар зохион байгуулсаар байгаа юм. За тэгвэл өнөөдөр чингэлтэй дүүргийн заныг 14-р хорооны иргэний танхимд тус дүүргийн 1-с 19-р хорооны гудамж талбай нийтийн эргүүлүүдийг хамруулсан мэрэгжил аргачлан сургалтыг зохион байгууллаа. Одоо гинтгэрээс сурсан зэрэглэл чиглэлээр үйл ажиллагаа явуулаад дүрдүүд хөрөхгүй байна. Олон улсын жишгч байдаг. Ерөөсөн иргэдтэйгээ хамтраад гинтгэрээс сурсан зэрэглэх үйл ажиллагаа явуулах маш чухал. Ерөнхийдөө иргэн маань тухайн очноо сайн мэддэг учраас ямар нөхцөлд гинтгэр гарч байгаа. За энд одоо гудамжинд гэхэд таньдгүй ямар машин өгч байгаа, таньдгүй хүн, сэжигөх ямар хүмүүс байна гэдэг. Одоо гудамж байраараа байнга орж гарч байгаа хүмүүс одоо согтуу иргэн байдаг ч юм уу. Энэ нөхцөл байдлыг маш сайн мэддэг учраас бид бүхэн бас яг иргэдтэйгээ хамтраад гинтгэрээс сурсан зэрэглэх үйл ажиллагааг одоо түлхүү яваад өнөөдрийн үйл ажиллагаа маань гинтгэрээс сурсан зэрэглэх чиглэлээр ажиллаж байгаа нийт эргүүлүүдтэй бид бүхэн цагдаагийн байгууллагууд болон прокурор, мэрэгжлийн хэлт холбогдох албаны байгууллагуудтайгаа хамтраад сургалт зохион байгуулж байна. Энэ маань 2-р удаагийн юм үсчилсэн сургалт байгаа. За бас таны авыг нэр хатмаш байдаг үү? Нэрийн утсаа өгч хүн. За энэхүү сургалтаар тус дүүргийн гудамж талбайд нийт эргүүл хийх сайн дурын иргэдэд аюул ослт гэмтэргээс хэрхэн үржилсэн сэргийлэх хамтран ажиллах талаар мэдлэг мэдээллийг өгөх цагдаагийн байгууллага албагчтай хэрхэн харилцаа холбоотой ажиллах талаар заа зургсан юм а. Сургалтын сус иргэд жинхэнэ мэрэгжил арга зүйн сургалтын агуулга чанар ач холбогдолд сэтгэл хангалуун байгаагаа. Бид нар ч одоо иргэнийхээ үргэн биелүүлээд ерөөсөө тэгээд энэ кэрши холбоо энэ дүүргээ зохион байгуулж байгаа үйл ажиллагаа энэ бүхний юунд бол иргэний хувьд бол идэвх хийлэн оролцох, идэвхт оролцох ийм үйднээс одоо бид нар одоо ингээд энэ үйл ажиллагаанд ингээд хамрагдаад явж байгаа. Үйл ажиллагааныхаа дагуу одоо ойр орчныхаа одоо айл хөршийнхаа энэ гудамж хороогоор югаар ингэж явж байгаа бол бид нар бол бас ерөөсөө хин гиндэх хэрэгтэй. Энэ бол их маш их зүй асуудал болж байна л гэж бодож байна. Манай энэ тухайн гинт хэрэг урдсан сэргийлэх одоо тэр тэрнээс багсах зорилттой. Энэ аяг зөв бодлоготой зөв юу явуулж байна да. Тэрэнд нь хувь хүнээс их баярлж байна л да. Зөв сургалтаар чингэлтэй дүүргийн гудамж талбайд байрны нийтийн эргүүлүүдийн үйл ажиллагааг чадваржуулах гэмтэргээс урдчлан сэргийлэх ажлын талаар цаг үеийн мэдээ мэдээлэлээр хангах иргэд хууль хяналтын байгууллагуудын хамтын ажиллагааны үр нөлөөг дээшлүүлэх орон нутгийн тулгамж асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх арга замын талаар мэдээлэл авч шинэлэг санал санаачлалыг хэрэгжүүлснээр онцлог гэдгийг албаныхан хэлж өгсөн юм а.